Сайн мэцхан хэрхэн үзэгчтэй Монголын мэдээ сувгийн цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийг хэлж байна. Эхлээд мэдээний төвчийг танилцуулъя. Монгол улсын эдийн засгийн өнөөгийн байдал төрийн тухай салбарын судлаа шинжээчд хэлцлээ. Энэ өнөө 2 дугаар сарын үзүүлэлтээр дундад цалин 88 мянган төгрөгөөр нэмэгдэж 1 сая 100 мянга болжээ. Сүүлийн 7 хоногт Улаанбархан өвчний 2 тохиолдол бүртгэгдлээ. Энэ сэдвийг эрүүл мэндийн болонд онцолж байна. Эрүүл мэндийн даатгал төлдөг иргэд улсаас 16 төрлийн тусламж үйлчилгээ авах боломжтой. Нүүдлийн шувууны удирдал эхэлж байна. Манай улсын шувуу хамгаалах орчин ямар угаа тухай асуудлыг бид хөндлөө. Эдгээр болон бусад мэдээ сурвалжлагыг одоо дэлгэрэнгүй танилцуулъя. Монгол улсын эдийн засаг 2 жил дараалан 7 орчим үеийн өсөлтөд гарсан. Гэвч энэ өсөлт нь халал түүсгэж үн хөөрөгт эрсдэлтэйг мартаж болохгүй. Мөн гадаадын хөрөнгө оруулалт нэмэгдэж байгаа нь зээлийн хэмжээг өсгөх шалтгаан бишээ гэдгийг эдийн засгийн өнөөгийн байдлыг хандлах сэдвэд хэлэлцүүлэгт оролцогчид хэлж байна. Жишээ нь Монгол банк өнгөрсөн онд 22 орчим тонн алт худалдаа авч 700 сая долларын ашиг болсон байна. Харин он гарснаас хойш эхний 2 сарын байдлаар алтны худалдаа авалт 80%-аар буурчээ. Энэ мэт эдийн засагт нөлөөтэй эрсдлүүд цөөнгүй байна. Гол буултын шалтгаан бол реалтийн тавчвал бол 2.5% байсан 5% болж өсөж байгаа бус салбар хөөцлөг гарсан. Үүнтэй холбоотойгоор иргэд аж ахуйн нэгжүүдийн Монгол банкын тушаалтыг нь үйл хөдлөлт нь бол одоогоор үүсгэж алчихсан явж байна. Энэ үйл хөдлөл хэвээр цаашаа үргэлжлэх юм бол Монгол банк бол магадгүй 750 сая долларын орлого олж тэрүүгээрээ валютын зах зээл олддог байсан юм олцоогоо бол нэлээд хязгаарлах эрсдлүүдийг бол бий болгож байгаа. Сонгуультай жилүүдэд төсвийн алдагдал жоох нэмэгддэг тий. Бас ингээд төрөл бүрийн халамжийн хөтөлбөрүүдийг нэмэгдүүлдэг. За ингээд төсвийн алдагдал нэмэгдээд ирэхээр юу болдгоо гэвэл нэг зээлжих зэрэгэл муудах тал руу хандчихдаг. За зээлжих зэрэгэл муудна гэдэг чинь Монгол улсад ирж байгаа долларын их үсрийн өртөг нэмэгдэнэ гэдэг санаа орж ирж байгаа. Мөн энэ оны эхний 2 сард 830 орчим сая долларын эрдэс бүтээгдэхүүн экспортлсон, үүнээс нүүрсний экспорт дангаараа 334 сая Америк доллар хүрсэн. Гэхдээ гол худалдаа авагч бүгд найрамдах хятад ард улсын эдийн засаг аажим саарч байгааг мартаж болохгүй. Гадаадын хөрөнгө оруулалт нэмэгдлээгээд өөрийн хэмжээ нэмэгдэх ёсгүй гэж судлаачид сануулж байна. Цаашдаа эдийн засаг яг утгаараа сэргийх өөрсдөө үргүй болох хүртлээр төсвийн алдагдал өндөр биш, засгийн газрын үр өндөр биш, яг төсвийн доктортой адилхан хуулийн хүрээнд ажилтлаа дахиж бол гадаадаас ялангуяа үр босох шаардлагагүй гэж бодож байна. Шаардлагатай нөхцөлд авах хэрэгтэй. Хоёрдугаарт авсан бол яг тэр хуулийн заасан шаардлагынхаа дагуу экспортыг дэмжих зүйлэндээ тэр зээлээ зарцуулах хэрэгтэй. Богино хугацаанд эргээд тэр экспортын орлого олох үс. 5-10 жилийн дараа өгөөж өгөх энэ төсөлд оруулаад байх юм бол Монгол улс маань хувийн хвшлэнч засгийн газрын өрөндөө баригдал хүүндээ мөнгө төлсөр авал таарна гэсэн. Хөрөнгө оруулалт сэргэж явах тэдэнд тогтвортой байдал чухал байгааг Дэлхийн банкны судалгаа харуулжээ. Монгол улсад хөрөнгө оруулагчдад зориулсан хууль эрх зүйн орчин хангалттай байгаа ч түүнийг хэрэгжүүлж чаддаггүй. Мөн томоохон төсөл хөтөлбөрүүдээс орж ирсэн хөрөнгө оруулалт Монголд үлддэггүй. Үүний гол шалтгаан нь улс төрийн докторгүй байдал. Хөрөнгө оруулагчдад урт хугацаанд таатагдах нөхцөл чухал байгаамаа. Монгол улсын эдийн засаг өсөж байна гэд өмнөх алдаагаа давтаж болохгүй. Өөрөөр хэлбэл зохиомл хөрөгдөл үүсгэлгүй, хөрсөндөө буусан бодит тогтвортой өсөлтөө хадгалах хэрэгтэй. Үүний тулд үүсч болох бүхий л эрсдлийг орхилгүй тооцоолох нь чухлаа гэж эдийн засагчид зөвлөлөө. Үндэсний статистикийн хорооноос 2010 оны эхний 2 сарын нийгэм эдийн засгийн үзүүлэлтийг танилцууллаа. Монгол улсын төсөв 300 гаруй тэрбум төгрөг, гадаад худалдаа 153 сая долларын ашигтай гарчээ. Энэ өсөлт нь иргэдийн амжиргаанд эергээр нөлөөлж ирснийг статистикийн газраас мэдээллээ. 2018 оны 4-р улирлын эцсийн байдлаар дундаж цалингийн хэмжээ 88.5 мянган төгрөгөөр нэмэгдэж 1 сая 100 мянган төгрөг болжээ. Уул уурхай олборлолтын салбарын ажилчид хамгийн их буюу 2.5 сая төгрөг, харин зочид буудал, байр, сууц болон нийтийн хоолны үйлчилгээний салбарынхан хамгийн бага буюу 704 мянган төгрөгийн цалин авч байна. Нийт бүртгэлтэй ажилгүй иргэд өмнөх оны МҮОНРТ-ийн 565 үнээр, өмнөх сараас 381 үнээр тус буурчээ. Нийт бүртгэлтэй ажилгүй иргэдийн 12.6 мянга буюу 52.7% нь эмэгтэйчүүд, 409 буюу 1.7% нь хөгжлийн бэрхшээлтэй иргэд, 13.6 мянга буюу 56.5% нь 15-аас 34 насны залуучууд байна. Ажил идэвхтэй хааж байгаа 24 мянган иргэн бүртгэгдсэн. Энэ нь сүүлийн 5 жилийн дундчтай харьцуулахад ажилгүй иргэдийн тоо хамгийн бага хэмжээнд байгаа үзүүлэлт юм а. Ажилгүй иргэдийн 57 орчим хувийг 15-аас 34 насны залуус эзлэж байна. Төрийн эмч үйлдвэрийн газар болон хувьцаат компанид ажиллагчдын 1.3 сая төгрөг, хязгаарлагдмал хариуцлагатай компани ажиллагчдын 1.2 сая төгрөг,
Орон нутгийн өмчт үйлдвэрийн газарт ажиллагчдын 847.1 мянган төгрөг, төрийн бас байгууллагад ажиллагчдын 885.1 мянган төгрөг, төсөвт байгууллагт ажиллагчдын 901.9 мянган төгрөг, хошоонд ажиллагчдын 490.9 мянган төгрөг байна. Хэрэглээний бараа үйлчилгээний үн өмнөх оны мөн үеэс 6.9%-аар, өмнөх сараас 1.5%-аар өсжээ. Инфляц нэмэгдэхэд нөлөөлсөн гол шалтгаан нь хүнсний бараа, тэр дундаа махны үн 22%, сүнс үн бүтээгдэхүүний үн 4.5%-аар нэмэгдсэн гол нь нөлөөлсөн байна. Япон усан цусан газраас Монголын байгаль орчин салбарт 1.8 сая Америк долларын бусалдгүй тусламж олгохоор боллоо. Энэ тусламжийн ноот хүчигт өнөөдөр Цагийн сайд Хүрлбаатар Япон усаас Монгол улс суваг элчин сайд Масато Такаханаар гар ус үзүүлсэн байна. Энэ удаагийн буцалтгүй тусламжаар цэнгэг усны нөөц байгаль хамгаалах төвийг тоног төхөөрөмжөөр хангах юм а. За Улаанбаатар хотын бохир усыг цэвэрлэх байгууламжийг шинээр барих ажлыг бүх ажил дуусаад сая шат авах үйл ажиллагаа явагдсан байгаа. Тэгэхээр энэ бүх ажлууд нь бол цаашдаа ингэж уялдаатай засгийн газрын зүгээс явагдаж байгаа гэдгийг бас та бүдтэй би хэлмээр байна. Өнгөрсөн онд ерхий сайд хүрэлцэх Япон улсын ерхий сайд Шинзо Абэнаар уулзаж хамтарсан мэдээлэл гаргахдаа байгаль орчны салбарын хамтын ажиллагааг өргөжүүлэх асуудлыг тусгасан. Энэ хүрээнд буцалтгүй тусламж олгохоор болсон нь энэ юм а. Япон улсын засгийн газар 1990 оноос хойш эрүүл мэнд, боловсрол, нийгмийн хамгааллын салбарт 195 сая Америк долларын буцалтгүй тусламж олгож байжээ. Энэ удаагийн буцалтгүй тусламж нь манай улсын цэвэр усны хангамжтай уялдуулан шаардлагатай тоног төхөөрөмж худалдан авахд зориулагдах юм а. Хөтөлбөр автсан бүтээн байгуулалттай холбоотой мэдээлэлээр үргэлжлэж байна. Улаанбаатар дархан чиглэлийн автсан засвар шинжилгээг эх сарын 15-наас эхлүүлэх төлөвлөлттэй байна. Нийтдээ 204 км автсамыг Азийн хөгжлийн банкны хөнгөлтэй зээлээр шинжилэн засварлах харуулсан. Замын засварын бэлтгэл ажилтай салбарын сайд нь танилцлаа. Улаанбаатар дархан чиглэл бусад замаас ачаал ихтэй учир замын ажил эхлэх үеэр тээврийн хэрэгслийг төр замаар хэрхэн зорчуулах асуудлыг шийдвэрлэх ёстой. Үүнээс гадна нүүлгэн шилжүүлэх айл өрх объект байгаа тохиолдолд нэн даруй нүүлгэх ажлыг эхлүүлэх шаардлагатай гэж төслийн багийнхан мэдээллээ. Энэгээр хаагуур нь төр зам гаргуул илүү үр дүнтэй бөгөөд зам барилгын ажил цаад болохгүй, замын хөдөлгөөний аюулгүй байдалд бас аюул учрахгүйгээр асуудлыг яаж шийдэх вэ гэдгийг бид нар сая ерөнхийн нэг зураглалыг бол гаргачаа явж байна. Зургийн компани өгсөн материалаар үндэслэхдээ 27 ширхэг ер нь жижиг зүйлүүдийг чөлөөлөх тиймэрхүү юм байна лээ. Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр 2 игнэ замыг 5 компаниар тавиулахаар сонгон шалгаруулах юм байна. Өмнө нь 3 компани оролцуулах сонгон шалгаруулалтыг зарлахаар тогтоод байсан. За тэгвэл уг авто замыг яралтай ашиглалтанд оруулахын тулд 5 компаниг оролцуулахаар болжээ. Ингэхдээ тендерийг олон улсын стандартын дагуу зарлаж сонгон шалгаруулахаар төлөвлөж байна. Үнэхээр чадвартай, замын ажлын туршлагатай, за дээр нь хөрөнгө мөнгөтэй ийм компаниудыг бол шалгаруулж оруулнаа. Бас одоо нээлттэй тендер зарлана, олон улсын тендер зарлана гэсэн юм бодолтой байгаа. Тэгээ ингээд явуулах юм бол энэ ажил маань бас чанартай, тэгээ цаг хугацаанд орох болцоо бүрдэнэ. Түүнээс бол бас одоо янз янзын байдлаар энэ тендерийг авах асуудлуудыг бол энэ дээр бол цэглэе гэсэн юм бодол. Азийн хөгжлийн банкны хөрөнгө оруулалтаар 2 игнэ замыг шинжилэн засварлаж тэмдэг хэлхийг сайжруулах ажлыг хийн. Харин Европын сэргээн босголт хөгжлийн банкны санхүүжилтаар нөгөө 2 игнэг нь барихаар төлөвлөд байгаа юм а. Замын ажлыг зэрэглүүлэхийн тулд шахаж ажиллаж байна гэж тэрээр хэлж өссөн юм а. 3 сарын 20 гэхэд бид нар одоо зураг хөрөнгө материалуудаа бүрдүүлж өгөх. 4 сарын 1 гэхэд одоо Европын сэргээн босголтын банк бидэнд одоо хариугаа ирүүлэх. За хаврын одоо чуулганаар тэрний наан болж өгвөл ээж тус чуулганаар гэрээгийн соёлхон баталчих. Хурлаа ийм ажилтай. Тэгээ энэ ажлууд хийгдчих юм бол энэ ажил яаралтай явах юм болцоо боломж бүрдэнэ. Улаанбаатар дархан чиглэл нь манай улсын хамгийн олон тээврийн хэрэгсэл зорчдог зам гэж хэлж болно. Тухайлбал энгийн үеэр 50000 гаруй, баяр наадмын үеэр 12000 гаруй тээврийн хэрэгсэл өнгөрдөг гэсэн мэдээлэл байна. Түүнчлэн босоо тэнхлэгийн олон улсын чанартай авто зам учраас эдийн засгийн хувьд ч ихэнх ач холбогдолтой. Тиймээс энэ замыг аль болох богино хугацаанд чанартай тавих ёстой гэж мэргэжилтнүүд үзэж байна.
За Төв аймгийн Жаргалан сум хүртэлх 108 км замыг анх 1937-оос 1943-нд байгуулсан. Дархан хүртэлх хатуу хүчил тавц замыг 1971-оос 75-нд тавьсан. Үүнээс хойш 1996-оос 2000 онд Азийн хөгжлийн банкны хөнгөлтэй зээлээр 102.3 км-т хэсэгжилсэн их засвар болон зарим газар шинжилгээ хийжээ. Хамгийн сүүлд 2014 онд их хэвдрэлтэй хэсэг болох 25.4 км авто замд хөгжлийн банкны хөрөнгө оруулалт болон төсвийн хөрөнгө оруулалтаар засварын ажил хийсэн байна. Ирэх 4-р сард эхлэх өөр нэг авто засварын ажил бол Гачууртан улзуураас Налайх Чойрын улзуур хүртэлх 20.9 км авто замын өргөтгөл шинжилгээний ажил юм а. Засварын ажлыг бүгд найрамд Хятад улсын засан газраас Монгол улсын засан газар долгох 1 тэрбум Америк долларын хөнгөлтэй зээлийн хүрээнд барих юм байна. Авто замын өргөтгөл шинжилгээний төслийн арилжааны гэрээг өнөөдөр шинжилэн байгууллаа. Замын шинжилгээ ажлыг энэ ондоо багтааж дуусгахаар төлөвлөж байна. Тээвэр, хүн тээвэр, за тэгээд цаашлах юм бол эдийн засгийн ач холбогдолтой бараа эргэлтийг нэмэгдүүлэх гээд асар өндөр ач холбогдолтой юм зам. За иргэд амнаас эрүүл мэндээр хохирох олон асуудлууд гардаг учраас энэ зам дээр замыг яаралтай шинжлэх, зохион байгуулах, за тэгээд аюулгүй байдлыг хангах юм ажил анхаарлын төвд байсаар ирсэн. Засгийн газар нийслэлээс шаардлагатай арга хэмжээг авч за өнөөдөр гүйцэтгэгч Сино Хайдро компанитай энэ замын ажлыг энэ 4-р сард сарын 1-нд эхлүүлж за тэгээд энэ ондоо багтаж бүрэн ашиглалтанд оруулах ажлыг өнөөдөр ингээд гэрээ үзүүлснээр эхэлж байна. Гачууртын улзуураас Налайх Чойрын улзуур хүртэлх замыг 1960 онд барьсан. Үүнээс хойш өргөтгөл шинжилгээ ажил хийгээгүй улмаас зам илэгдэж эвдрэл гарч олон ч хүний амьсдэж осол аваарын тоо буурахгүй байгаа юм а. Эсэлтийн ерөнхий шалгалт эхлэхэд 10 хоног үлдлээ. Монгол хэл бичгийн шалгалт 2019 оны 3-р сарын 23-ны өдөр болох 5 гарсан. За 400 оноо буюу босго онооны болзол хангаагүй шалгуулагчдаас авах дахин шалгалтыг 4-р сарын 20-ны өдөр зохион байгуулах юм байна. Энэ 7 хоногт бид даатгалтай холбоотой цуврал сурвалжлага бэлтгэн хөргөж байна. Эрүүл мэндийн даатгал төлдөг иргэд улсаас 16 төрлийн тусламж үйлчилгээ авах боломжтой байдаг. Үүний нэг нь гэрээ байгуулсан аршаан сувилуудад хөнгөлтөө үнээр хэвтэн эмчилүүлэх юм. Өнгөрсөн онд л ихэд эрүүл мэндийн даатгалын сангаас 12 тэрбум төгрөгийг энэ ажилд зарцуулж 100 орчим мянган хүн аршаан сувилд сэргээн засах эмчилгээ хийлгэжээ. Энэ жилийн хувьд эрүүл мэндийн даатгалын ерөнхий газартай 56 аршаан сувидлын газар гэрээ байгуулж хөнгөлөлтөө үнээр иргэдэд үйлчилгээ үзүүлнэ. Ингэхдээ иргэн нэг удаа үйлчлүүлэхэд нийт төлбөрөөсөө 110 мянган төгрөгийг хөнгөлүүлэх боломжтой юм байна. Жил болгон эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар маань одоо хэрэгцээ шаардлагатай уялдуулаад аршаан сувидлуудынхаа дунд бол ингээ сонгон шалруултыг явуулдаг байгаа. За энэ сонгон шалралтад бол одоо жилээс жилд одоо аршаан сувилуудын тоо маань одоо бол ингээд нэмэгдээд явж байгаа. За үнэтэй уялдуулаад тэр аршаан сувилд зарцуулах төсөв маань одоо эрүүл мэндийн даатгалын сангаас одоо зарцуулах хөрөнгө маань ч гэсэн одоо тодорхой хэмжээгээр л өсөд яваад байгаа. Нэг аршаан сувидлын газраар л жишээ авахад нийт үйлчлүүлэгчдийн 90% нь эрүүл мэндийн даатгалаар хөнгөлтөө үйлчлүүлдэг байна. Сайн засаг эмчилгээ хийлгэж байгаа нийт иргэдийн 60-аас дээш хувь нь ахмад настай байдаг. Гэхдээ иргэдийн дунд зөвхөн ахмадууд л аршаан сувилд амардаг гэж ойлгодогч эрүүл мэндийн даатгал төлөвлөл бол энэ хөнгөлтөнд хамрагдах боломжтой байдаг байна. Ахмадууд тэтгэврийнхэн байдаг бол сүүлийн үед бас энэ одоо нийгмийн янз бүрийн орчин нөхцөл дагсан нойр гүйдэл ядаргаа архаг ядаргаа тийм ээ одоо юу гэдгийг тийм онцтойгоор залуу бас хүмүүс нэлээд нэмэгдэх хандлагатай. Ерөөсөө л эрүүл мэндийн даатгалын баталгаажсан дэвтэр тэгэл иргэний үнэлгээтэй.
Эрүүл мэндийн даатгалын сангаас үзүүлдэг өөр нэг үйлчилгээ бол даатгуулагчдад олгох зайлшгүй шаардлагатай эмийн үнийн хөнгөлөлт. Энэ жил гэхэд 33.9 тэрбум төгрөгийг энэ ажил төлөвлөсөн байна. 1-р сарын 15-наас хэрэгжиж байгаа шинжилсэн жагсаалтаар өргөн хэрэглээний жортой нөхцлөөр олгогддог 17 нэрийн эмийг нэмж цаашид зах зээлд нийлүүлэгдэхгүй буюу олгох нөхцөл нь өөрчлөгдсөн 29 эмийг жагсаалтаас хасжээ. Насан туршидтын бол 630 гаруй нэр төрлийн ерөнхий нэршлэр бол 170 нэр төрлийн эмийг 20-20-с 80% хөнгөлөлтөд олгож байгаа. За хүүхдийн эм гэхэд бол 59 нэр төрлийн эмийг ерөнхий нэршлэрээ худалдааны нэрээр 170 нэр төрлийн эмд бол бас хөнгөлөлт олгож байгаа. Энэ нь бол 50-аас 80% хөнгөлөлтийг олгоод байгаа. Судалгаанаас үзэхэд эмийн үнийн хөнгөлөлт авсан даатгуулагчдын 56.7%-ийг 50 буюу түүнээс дээш насныхан эзэлж байгаа юм а. Зовлон тохиолдох өвчлөл болох зүрх судас, хоол боловсруулах замын, чихрийн шижин, тархи толгойн болон элэг цусны эмийг хамгийн их хэрэглэдэг байна. Тиймээс энэ жил 60 гаруй нэрийн эмийн хөнгөлтийн хувийг нэмж 50 гаруй эмийн үнийн дээд хязгаарыг бууруулсан байна. Эрхэм үзэгчдээ цагийн хүрд мэдээллийн төлөөр зочны цагаар үргэлжилж байна. За өнөөдрийн зочноор Монголын улаан загалмай нийгэмлэгийн ерөнхий хэдийн бичгийн дарга болормоо оролцож байна. Сайн байна уу та? Сайн байна. За энэ жил Монголын улаан загалмай нийгэмлэг 80 жилийн ойтойгоо золгож байгаа тийм ээ. За ойн ажлын хүрээнд ер нь хийж байгаа гол ажлууд одоо юу байна вэ? Монголын улаан загалмай нийгэмлэгийн 80 жил олон улсын улаан загалмай улаан хавирган сар хөдөлгөөний 100 жил тохиож байна. Тэгэхээр энэ ойгоо бид Монгол орныхоо төдийгүй Зүүн Аз нухан далайн бүсийн хэмжээнд бас зохион байгуулах юм. Энэ ойг өгтөж бид хүмүүнлэгийн хөдөлгөөнийг орон даяар өрнүүлэх, ялангуяа одоо хүнд нөхцөлд байгаа хүмүүсийн амьдралын эмзэг байдлыг туслахад олон нийтийн анхаарлыг сайжруулах гээд олон чиглэлээр ажил зохион байгуулж байна. Зүүн Азийн хүүхэд залуучуудын уулзалт, Зүүн Азийн улаан загалмай нийгэмлэгийн удирдагчдын уулзалтыг зохион байгуулах гээд олон ажил өрнөж байна. Бид бас бүтээн байгуулалтын их том ажил хийж байна. Хүүхэд залуучуудын хөгжлийн төвөө байгуулсан, илүү одоо бас ая тухтай орчин бүрдүүлэхийн тулд ерөнхий нарийн бичгийн даргын газраас эрүүл мэнд анхны тусламжийн төвийг бас байгуулах ажил өрнөж байна. Энэ ойг өгсөн ажлын хүрээнд одоо энэрэнгүй эсдэнгүүдээ алдаршуулын аян эхлүүлэх болсон одоо зорилго ач холбогдол юунд байна вэ? Монгол Улсын засгийн газар 2011 оны 5 сард 150 дугаар тогтоол гаргаж жил бүрийн 5 сарын 8-ны өдрийг Монгол Улсын хүмүүн өдөр болгон тэмдэглэхээр тогтсон. Энэ өдрийн одоо хүрээнд энэрэнгүй эсднийг алдаршуулах энэ аяныг өрнүүлэх гэж байна. Тэгэхээр энэ нийгэмд бид дандаа ямыг муугаар биш, сайн сайхнаар харах, хүн хүндээ тусалж байгаа, сайн үс хийж байгаа хүмүүст урам өгөх ийм л зорилгоор энэ ажлыг зохион байгуулна. Тэгэхээр хүмүүнлэгийн өдөр гэхээр хүмүүс юу хийх вэ гэж өнөөдөр цэцэрлэгийн бяцхан хүүхдээс өсвөлээд өндөр настан хүртэл бусдын төлөө өдөр болгон сайн үлийг хийж идэг. Энэ сайн үлийг л түгээн дэлгэрүүлэхэд бидний зорилго байна. Бидний хажууд өдөр болгон сайн үлс байгаа. Энэ үлсийг бүгдээрээ хүнлэг энэрэнгүй арчилсан нийгэм байгуулахын төлөө зорж байгаа учраас зөв ойлголттой болъё, хамтарч ажиллая, бусдад үлгэр дуурайл үзүүлэе гэж зорж байна. Энэ ажиллагаа бол олон нийтийн одоо байгууллагатай хамтрах уу? Монголын улаан загалмай нийгэмлэг бол шинчилсэн хуулиараа үндэсний хүмүүнлэгийн байгууллага. Хуулиар хүлээсэн манай үүрэг бол хүмүүнлэгийн үйл ажиллагаанд аж ахуйн нэгж байгууллага иргэдийг татан оролцуулах, дэмжих юм үүрэгтэй. Тийм учраас би одоо агентлагтайгаа хамтраад энэ энэрэнгүй эснийг алдаршуулын аяныг анх удаага эхлүүлэх гэж байгаа юм аа. Хэдийн хугацаанд үргэлжлэх вэ? Зөвхөн ойн хүрээнд үргэлжилж байна уу энэ ажил? Бид энэ жил 80 жилийн ойгоо тохиолдуулж анхны 2 сарын хугацаатай аянаа үргэлжлүүлээд 5 сарын 8-ныхаа өмнө дүгнэн. Цаашдаа бид жил болгон хамтран зохион байгуулах сонирхолтой байгаа. Манай олон улсын улаан загалмай улаан хавирган сар нийгэмлэгүүдийн холбоо бол бас бидний үйл ажиллагааг дэмжиж Монгол орн бол хүмүүнлэгийн үйл ажиллагаанд бас идэвхтэй оролцдог орн. Нэг сайхан жишээ болно гэж бас биднийг харж байгаа. Ер нь сүүлийн үед үл ингээд биднээс үл мэддэггүй шүү дээ. Одоо хажууд байгаа хүн болгонд бол сайн үйлс одоо хийж гин тийм ээ. Тэр болгон бас мэдэхгүй байна. Ер нь сүүлийн үед энэ зөв хандлагыг л одоо нийгэмд их ярих болсон. Энэ эргээд нийгэмд үзүүлэх одоо нөлөөлөл хэр байна гэж та бодож байна вэ? Энэ бол нийгэмд сайн нөлөө үзүүлнэ.
Өнөөдөр бид хүн хүндээ тусалдаг, бусдын зовлон өөр дээрээ мэдэрч тусалдаг, хүмүүнлэг үлсийг өрнүүлэх нь эргээд улс орны нийгэм эдийн засагт чухал ач холбогдолтой. Өнөөдөр одоо хатуу өвөл болоод цасанд их дарагдаад, малаа алдаад ядарч байгаа малчин хүнд туслах, эмнэлгийн орон дээр сэтгэл санаа гундуухан байгаа өвчтөн хүнд нийгэм сэтгэл зүйн дэмжлэг үзүүлэх гээд олон сайхан одоо ажлууд байна. За би ер нь сургуулиа орхичихъя доо, миний сурлага тааруу байна да гэд байгаа сэтгэл гундуу байгаа залуу хүнд үе тэнгийнхний нь очиод урам өгч, сайхан үлгэр дуурайл, сайн жишээг өгч чадна. Дэлхийд дахинд өнөөдөр хамгийн том хүмүүнлэгийн хөдөлгөөн бол олон улсын улаан загалмай, улаан хавирхан сар хөдөлгөөн. Энэ хөдөлгөөнд Монголын улаан загалмай нийгэмлэг 59 оноос эхэлж улс орноо төлөөлж байгаа. Энэ хүмүүнлэгийн үйл ажиллагааг орон даяар түгээн дэлгэрүүлэхэд Монгол Улсын засгийн газар, иргэний нийгмийн байгууллагууд, аж ахуйн нэгж иргэд бидэнтэй идэвхтэй хамтран ажиллана гэж бодож байна. Сайн үлсийг дэлгэрүүлээ. Ямар нэгэн авлага, хариу гордолгүйгээр бусдаа туслах сайхан аяныг өрнүүлье. Баярлалаа. Эрхэм үзэгчдээ цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр зочны цагаар үргэлжлэлээ. Өнөөдрийн зочноор Монголын улаан загалмай нийгэмлэгийн ерөнхий нарийн бичгийн дарга болон оролцлоо. Хөтөлбөр үргэлжилж байна. За Улаанбаатарын өвчин тохиолдол манай улсад хамгийн сүүлд 2017 онд бүртгэгдсэн байдаг. Үүнээс хойш энэ сарын 7-нд гадны улсаас зөөвөрлөгдөж ирсэн анхны тохиолдол бүртгэгдлээ. Энэ асуудлыг бид эрүүл мэндийн булангаар хөндөж байна. За студид хулан ажиллаж байна. Улаан тэгэхээр энэ асуудалд эрүүл мэндийн яамны зүгээс одоо ямар анхаарал хандуулж байна вэ? За сүүлийн 7 хоногийн хугацаанд ерөөсөө 2 тохиолдол бүртгэгдсэн байгаа. За эхний тохиолдол нь бол оюу толгой компанид ажилладаг энэтхэг улсын иргэн байгаа. За энэ өвчин бол одоо хамгийн богино хугацаанд буюу амьсгалын замаар туссан хүн бол 18 хүнд халдварлах ийм эрсдэл байдаг. Тиймээс эрүүл мэндийн яам одоо маш шуурхай арга хэмжээ авч тухайн иргэний ажиллаж байсан компани одоо бүх ажилчид болон тухайн хүнтэй ойр орчимд ажиллаж байсан бүх хүмүүсийг одоо вакцинд хамруулсан байна. Энэ талаарх мэдээллийг бид эрүүл мэндийн сайдаас тодруулсан. Оюу толгойд ажилладаг энэтхэг улсын иргэн инженерээс бол Улаанбаатарын өвчний шинж тэмдэг илэрч энийг халдварт өвчин судлалын үндэсний төвөд вирусыг сорц тээвэрлэн үзэхэд бол батлагдсан. Тэгээ бид бол энэ хүнийг тухайн газар нутагт нь тусгаарлаж эмчиж одоо өвчний биеийн байдлыг тогтворчсон. За түүнээс гадна энэ этхэгийн инженертэй эхлээд уулзсан корпорат зочдуудын 2 үйлчлэгч за онгоцсон дотор явсан 1.5-аас 2 метрт сууж байсан бүх хүмүүсийг илрүүлж вакцин тавьснаас гадна эхлээд оюу толгойд очихт нь уулзсан гадаадын 8 иргэн Монголын 4 иргэнийг мөн вакцинжуулах ажил хийж за өнөөдрийн байдлаар оюу толгой нь 510 хүнийг вакцинжуулаад ингэ байж байна. Энэ 2 дахь тохиолдол хаана бүртгэгдсэн болоо? За энэ тохиолдол бол орон нутагт буюу Говьсанбөр аймгийн Чойр хотод бүртгэгдсэн байгаа. Энэ хүүхэд бол тухайн хүн бол 13 настай хүүхэд байсан. За хүүхдийн биеийн байдал одоогоор хэвийн байгаа. Одоо харьяа дүүргийнхээ эмнэлэг шилжүүлж шуурхай арга хэмжээ авч байгаа гэдэг мэдээллийг бол халдварт өвчин судлалын үндэсний төвөөс бол өгч байсан. За үүнтэй холбогдуулаад бас нөхцөл байдал ер нь ямар байгаа талаарх бас мэдээллийг авч тодруулсан. За мөн энэ өвчний одоо хамгийн түрүүнд авах шаардлагатай яаралтай авах арга хэмжээ бол хүүхдүүд болон одоо хүмүүс нэн шаардлагатай вакцинд хамрагдах хэрэгтэй гэдэг одоо мэдээллийг өгч байсан. Тиймээс бид вакциныг хизээ хэрхэн яаж хаана хамрагдах талаарх бас тодруулгыг авсан байгаа. Тэгээ хоёр дахь нь болохоор 3 сарын 9-нд 18 цагийн үед бол КОР гэдэг Улаанбаатар гэдэг батлагдсан лабораториор энэ болохоор Говьсанбөр аймагт 13 настай хүүхэд уншлагдсан байгаа. Биеийн байдал нь бол харьцангуй гайгүй байгаа гэсэн тийм урьдчилан мэдээлэлтэй байгаа. Одоо бол танд судалгаа хийгдэж байгаа гэсэн. Дархлаажуулалтанд бол хүүхдэд бол тогтмол хамгаалагдах ёстой. Энэ болохоор сайн дурын дархлаажуулалт, заавал дархлаажуулах гэж байдаг. Хүүхдэд бол 9 сар 12 сартад бол заавал дархлаажуулалтанд хамрагдсан байх ёстой. Мөн сайн дураараа хүмүүс маань өвдөөгүй хүмүүс маань энэ өвчнөөс өрсөн сэргийлэхэд тулд манай халдварт өвчин судлалын үндэсний төвийн 114 тоотод ирж сайн дураараа вакцин хийлгэж болно.
Тэгэхээр энэ мэдээлэлтэй холбогдуулаад бид бас Улаанбаатар өвчний шинж тэмдгийг дэлгэцэн дээр та бүхэнд харуулж байна. Хамгийн түрүүнд халуурах шинж тэмдгээс эхлээд одоо нүд бүрэлцэн улаах, биед нь одоо хууралт гарах, ханиалгах, бие сулрах гэх мэт одоо шинж тэмдгүүд илэрч байвал хариад үргийн эмнэлэгт яаралтай хандах хэрэгтэй гэдэг мэдээллийг бол өгч байлаа. За манай улс бол 1973 оноос хойш яг энэ Улаанбаатар өвчний эсрэг вакциныг бол ард иргэдтэй одоо хийж эхэлсэн байдаг. Үүнээс хойш одоо 40 жилийн туршид энэ вакциныг одоо тогтмол одоо хүмүүстэй хийснээр үр дүнд хүрсэн байгаа. За тухайлбал 2015 онд Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас манай улсыг яг энэ Улаанбаатар өвчнийг таслан зогсоосон улс орноор тодруулж батламжийг гардуулж байсан боловч тухайн жилээсээ буюу 2015-аас 2017 онд дахин яг Улаанбаатар өвчний тохиолдол одоо бүрч байсан. За 2017 оноос хойш 2 жилийн хугацаанд ямар нэгэн тохиолдол бүртгэгдээгүй байж байгаад одоо ийхүү 2019 онд гадны улсаас одоо тэгдэж зөөвлөгдөж орж иж байгаа гэдэг мэдээллийг бол эрүүл мэндийн яамнаас өгч байсан. За энэ өвчнийг ер нь гадны улсад юу гэж авч үзэж байна вэ гэхээр өнөөдөр бол яг манай хоёр хөршид энэ өвчин гарсан байгаа. Тухайлбал Бүгд Хятад ард улс, Оросын холбооны улс, за мөн аялал жуулчлалын хамгийн одоо эрчтэй хөгжсөн Тайланд, Финланд, одоо Малайз зэрэг улсуудад бол энэ өвчин гарсан байгаа. Тийм учраас энэ өвчнийг бол гадны зарим эрдэмтэн судлаачид бол аялал жуулчлалын одоо зам чиглэлээр бол тээвэрлэгдэх, зөөвлөгдөх юм өвчин болсныг ч бас одоо мэдээллийг өгч байсан. За өнөөдөр энэ өвчнөөс сэргийлэх одоо хамгийн чухал арга хэмжээ бол вакцинд хамрагдах одоо хэрэгтэй гэдэг мэдээллийг бол өгч байсан. За ингэхдээ хүүхдийг 9 болон 2 настайд нь вакцинд хамруулах, за мөн амин дэм мэлчлэгтэй хоол хүнсийг бол тогтмол хэрэглэж байх. За мөн олон нийтийн газраар хүүхдүүдэд одоо аль болго авч явахгүй байхыг зөвлөж байсан. За мөн гэртээ бол чийгтэй цэвэрлэгийг тогтмол өгч явах хэрэгтэй гэдэг мэдээллийг өгч байсан юм а. За тэгэхээр Улаанбаатар өвчин бол халдварлтын одоо амьсгалын замын маш одоо хурдтай тархдаг өвчин учраас дэлхийн нийтэд бас жил бүр яг энэ өвчнөөс бол 2.6 сая хүүхэд нас ордог гэсэн юм тооцоолол судалгаач бас байд юм билээ. Тиймээс энэ өвчнөд бас өвчний эсрэг арга хэмжээг бас ард ирд маань шуурхай арга хэмжээ авч анхаарал боломжтой байх хэрэгтэй болов уу гэдэг мэдээллийг яг энэ булангаар хөндөж байна. За 3 дугаар сараас шувуудын нүүдэл эхэлдэг. Манай улс шувуудын үржихүүлэн нүүдлийн гол бүснүүдэд тооцогддог. Гэтэл манайд одоо шувуу хамгаалах бүснүүд ховор ийм хууль эрхцэн орчин ч одоо байхгүй. Энэ нь шувуудын тоо толгой цөөрөх эрсдлийг нэмэгдүүлж байна. Манай улс 500 зүйлийн шувуутай, үүний 83% нь нүүдлэн ирдэг. Хаврын ихэнх сард хун тоодог хээрийн бүргэд хөх цэгцгий зэрэг шууд нүүдлэн ирвэн. Нүүдлэхдээ дунджаараа 1000-аас 5000 км замыг туулдаг. Зарим шувуу нь өвлжих тохиолдолж байдаг байна. Одоо энд харж ивэл энэ цэнхэр одоо энэ халах голын энд маш их олон цэг өгсөн байгаа юм. Энэ бол одоо нөгөө нүүдлийнхаа үед тийм ээ амрах тэр цэг нь гэсэн үг. Энд сар гаруй хугацааг энд одоо өнгөрөөсөн гэсэн үг. Тэгэхээр одоо түрүүний хамгаалал гэдэг бол бид нар энэ шувууг хамгаалахын тулд тийм ээ энэ өвлжж байгаа газар тэрнээс гадна одоо энэ амарч байгаа газар энэ үржлийн газар эднийг ингээд цогцоор нь хамгаалж чадах юм бол тухайн зүйл шувуундаа бол хамгааллын менежмент маш сайн ажиллаж байна гэсэн үг. Монгол орны өг тогроо бүгд хямлаг давж энтгэхд өвлждөг. Энтгэхд маш олон тоогоор өг тогроонд өвлждөг. Одоо эдгээр тогроонууд бас буцах нүүдэл нь эхэлсэн байгаа. 10 зүйл нь болохоор өвлийн одоо өвлөлт манад орж ирдэг Арктикаас. Тим нүүдлийн шувуу дээ. Бусд нь бол суурин шууд байгаа. Шуудыг хамгаалахад хууль эрх зүйн орчин хамгийн чухал. Харин манайд байгаль орчны тухай, амтны тухай хуулиуд шуудыг хамгаалах талаар тусгасан байж нарийн зохицуулалт байхгүй байгаа нь эрсдэл дагуулж байгаамаа. Судлаачид бахан судалгаа хийгээд тэр нь нэг эрдэм шинжилгээний өгүүлэл ном болж хэвлэгдэл тэгэл дуусгах жишээтэй. Уг нь энэ судалгаа шинжилгээний ажлын үр дүн хамгааллын бодлоготой сууж явах хэрэгтэй гэж. Харамсалтай нь энэ нөгөө үнэлгээ маань хууль эрх зүй бодлогын баримт бичгүүд сууж өгөхгүй. Жохон тааруухан байна. Энийг ойлгуулах гэж сүүлийн 4-5 жил ажиллаж байна. 500 зүйлийн шувуудаас зөвхөн нэг шувууг үндэсний хэмжээнд хамгаалж байгаа. Энэ бол идлэг шонхор. Шонгор шувууг 2012 онд засгийн газрын хуралдаанаар үндэсний бахархалт шувуу болгон зарлаж нэг идлэг шонхорыг 16 сая төгрөгөөр үнэлсэн. Үүний ачаар идлэг шонхор шувуу олноороо устдах эрсдлээс сэргийлэх боломж бүрдэж байна. Монгол дагуурын энэ улцын гол энэ чухнуур одоо хажийн цагаан энэ жижиг нуурууд маань
Өөрөө одоо энэ ховордож байгаа тоогрооны хувьд бол одоо маш одоо тохиромжтой амьдрах орчин болчиход байгаа. Тэгэхээр бид нар энэний хамгааллын талаар тэрнээс гадна одоо энэ хэрлэн гол дагаад бас цэн тоогроо нэлээд олон тоотгоор үрждэг. Гэхдээ сүүлийн үед бол маш эрчимж байгаа. Маш олон залуучууд, маш олон байгууллагууд шувууны судалгаар их орж ийн. Шинжлэх ухааны судалгаанууд их хийж. Манай улс шув хамгаалагч чиглэлээр Хятад, Орос, Япон, Солонгос орнуудтай хамтран ажилладаг. 2010 онд 10 орнтой хамтран шув хамгаалах олон улсын эрх зүйн баримтад нэгцээ. Энэ дагуу нүүдлийн шувг эрх зүйн хүрээнд хамгаалах үүрэг хүлээдэг юм а. Он удаан жил ямар ч хяналтгүй явсаар ирсэн урд цагаан алтан мөнгөний ченжүүдийг цагдаагийн байгууллага ойр орхон шалгадаг болжээ. Учир нь эхний ээлжинд Монгол банкнд тушаагдах алдахны хэмжээ эрт багасснаа шалтгаалж алт хууль бусаар борлуулах тохиолдол нэмэгдсэнтэй холбоотой мөн түүнчлэн хулгайн гэмт хэргийн илрүүл удааширснаас тэднийг тусгай стандарт мөрдүүлдэг болох гэж байгаа юм байна. Зураг дээр харагдаж байгаа 30 орчим хөөрөг алт манай тулан бусад үнэт эдлэлийг урт цагааны алт мөнгөний ченжийн ажлын байраас хураан авчээ. Нийслэлийн цагдаагийн газрын хулгайлах гэмт хэрэгтэй тэмцэх хилцээ алба хаагчид мөрдөн шалгах ажиллагаа явуулж хулгайн эд зүйл болохыг нь тогтоосон байна. Алт мөнгөний ченжүүд бусдаас эд зүйл худалдан авахдаа хэрхэн яаж авдгаа ингэж хэлж байсан юм а. Шууд л өөрөөс асуух л дээ. Хулгай юм уу? Өөрөө чи мөн үү биш үү? Хулгай зүйл биш үү? Хулгай бол бид нар буцаад хэрэглээ асуудалд орно тий. Өөрийнхөө зүйлсийг зарж байгаа нь үнэн гээд нэрийн регистрийн утасны дугаарыг үнийн ийм маркер. За жишээлбэл энэ бол одоо ингээд 850 мянган төгрөг. Ламбард ажиллаж байгаа иргэн аж ахуйн нэгжүүд хүнээс эд зүйл барьцаанд авахдаа стандарт мөрдөж байгаа. Барьцаанд авсан тухайн эд зүйлийн зургийг цагдаагийн байгууллага нэгдсэн санд оруулж ямар хүн хэдэн төгрөгөөр тавьсан болохыг мэдээлдэг болсон. Харин алт мөнгөний ченжүүд дагаж мөрдөх ёстой ямар нэгэн шалгуургүйгээр эд зүйл худалдан авч байгаа нь хулгайн гэмт хэрэг өсгөхөд хүргэж байгаа нэг шалтгаан гэдгийг цагдаагийн алба хаагчид хэлж байна. Эд зүйлийг бусдын одоо алт мөнгөний эдлэл за одоо хулгайн замаар болж иж болсон үе зүйлийг хайлуулах хэлбэр төсвийг нөөцлөх энэ төрлийн гэмтрийг бол бас тасрахгүй цагдаагийн байгууллагад бүртгэж байгаа. Өнгөрсөн жил 4,000 гаруй хулгайн гэмт хэрэг гарсан байна. Хулгайн эд зүйл гэдгийг нь мэдсээр ээж худалдан авч байгаа нь хэргийн илрүүлэлтийг удаашруулдаг байна. Урт цагаан орчимд үйл ажиллагаа явуулж байгаа алт мөнгөний ченжүүдийг хянахын тулд ламбарданд тавьж байгаа стандартыг мөрдүүлэх хэрэгтэй. Ингийн тулд стандарт хэмжилзэн газартай хамтран ажиллах хүсэлт явуулсан байна. Япон улсын засгийн газрын бусалдахгүй тусламжаар манай улсад 8 тэрбум орчим төгрөгийн үнэтэй эмнэлгийн тоног тохиромж гардууллаа. Орчин үеийн олон үйлдэлтэй 35 ширхэг эхо улан энтхийн аппаратыг нийслэл орон нутгийн бүх эрүүл мэндийн төвүүдэд олгож байгаа юм байна. Архангай аймгийн нэгдсэн эмнэлэгт өдөрт хамгийн багадаа 70 хүн үйлчлүүлдэг. Тэдний дийлэнх нь шинжилгээ илгэж эхогоор харуулдаг байна. Эмнэлэг 5 ширхэг эхо аппараттай хүрэлцдэггүй гэсэн. Харин одоо эмэгтэйчүүд хэвлээ, зүрх судас, элегний оншилгоо шинжилгээг нэг дор богино хугацаанд хийх хүчин чадалтай хитаван оншилгооны аппараттай болсноор үн үзүүлэлт нэг шатаар ахина гэсэн юм а. Дахиад нэмэх хэрэгтэй бол байна шүү дээ. Мэдээ олон төрлийн юмд дотрийн эмчилгээ за тэгээд энэ чинь их барих эмэгтэйчүүд энэ зэрэг аюу олон төрлөөс салдаг болохоор бас хэрэгцээ шаардлага үндсэндээ байна. Тэгээд одоо энэ хүү гоё сайхан шинэ аппарат нийлүүлэхэд баярлж байна. Тэгээд энэ хүү аппаратаа бас он удаан жил арын сайхан ханган алдрын эрүүл мэндийн сайхны төлөө онцлог шинжилгээнд удаан хугацаанд одоо ашиглахыг эрмэлзэж байна. Нийслэл орон нутгийн бүх эрүүл мэндийн төвүүдэд энэ хитаван онцлогооны аппаратыг олгож байгаа юм. Нэн чухал шаардлагатай өндөр түвшний эхо рентгений аппаратууд бас олгогдож байгаа нь бол маш чухал ач холбогдолтой. Энэ наад захын жишээ бол одоо эрүүл мэндийн даатгалын сангаар бүх насны хүмүүст одоо урьдчилан сэргийлэх үзлэг явагдаж байгаа. За энэ урьдчилан сэргийлэх үзлэгийн одоо нас болгоны ангилал дахь багцад бол эхо одоо рентген онцлогоонууд бол орцсон байгаа. Тэгэхээр одоо энэ бүх одоо тусламж үйлчлэгэнд бол зайлшгүй чухал ач холбогдолтой тоног хөрөмжүүд байна.
Хятадын онцлогын аппаратны үнэ нь 8.8 сая йен буюу 200 гаруй сая төгрөгийн үнэтэй үнээс 34 ширхгийг буцалтгүй тусламжаар олгосон. Мөн 42.8 сая йен буюу 1 тэрбум орчим төгрөгийн үнэтэй нэг ширхэг зөөврийн аппаратыг улсын 1-р төвөмлөгт нийлүүлсэн юм. Иргэд хууль эрх зүйн мэдлэг тааруулгаас болж өөрт олгогдсон эрхэн эдэлж чадахгүй байгааг хуульчид хэлж байна. Хүн амын дунд эдийн засгийн хямрал их байх тусам иргэдийн хууль эрх зүйн мэдлэгийг дээшлүүлж гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх нь чухлаа гэж тэд үзэж байна. Ингийн нэг жишээ дурдахад иргэн бай найздаа итгээд 10 сая төгрөг зээлсэн. Гэвч мөнгө зээлсэн гэдгээ нотлох гэрээ байгуулаагүй тул тухайн хоёр хүний нэг нь мөнгөө авч чадалгүй хохирч нөгөөх нь гэмт хэрэгтэн болдгоо. Тиймээс л иргэд хууль эрх зүйн анхан шатны мэдлэгтэй байх нь чухал гэж өмгөөлөгчд хэлж байна. Тэгэхээр өөрөө ингээд төлбөр төлөх байдалд орцсон байж тэр материал баримт чухал байна. Тэр баримтыг өөрөө авчирч өгөх нь энергийг шийдвэрлэх чухал байна гэдэг өөр дээр нь тулцсан байхад л тэр одоо баримтыг олж ирэхдээ айгүй хойр хандаад байна. Хүний эрхийн үндэсний комисс гэмт хэрэгт холбогдсон иргэдийн дунд судалгаа хийжээ. Цагдаад баривчлагдсан хүнд мөрдөгч хууль зүйн тусалцаа авах эрхийг нь сануулах ёстой. Гэвч энэ нь амьдрал дээр төдийлөн сайн хэрэгжихгүй байгаа тул тухайн хүн ямар учиртай мэдүүлэг дээр гарын үсэг зурж байгаагаа төдийлөн сайн мэддэггүй байна. Тухайн хүмүүст бол анх одоо энэ хууль зүйн тусалцаа авах эрхийг сануулгахдаа бол нэр төдий сануулдаг. За бас энэ хүмүүс маань өөрөө одоо өөрсдийнхөө мэдлэг ойлголт дутуугаас болж яг юун дээр гарын үсэг зурж одоо баталгаажуулаад байгаагаас мэддэггүй юм байдал бол анзаарэгдэж байгаа. Энэ эрхийг одоо сануулгахдаа бол бас нэгдсэн үндэсний байгууллагын хүний эрхийн зөвлөлөөс хорооноос өгсөн энэ зөвлөмжүүдийн хүрээнд нийцүүлж бас өгдөг байгаа ч сануулдаг байгаа ч гэж манай байгууллагын зөвсөл үзэж байгаа. Монгол улсын засгийн газар өнгөрсөн онд бүх нийтийн эрх зүйн боловсролыг дээшлүүлэх үндэсний хөтөлбөр баталж зарим ажлыг эхлүүлсэн байна. Сум дүүрэг бүрд эрх зүйн хөтөж ажиллах журам хэрэгжиж эхэлжээ. Төлбөрийн чадваргүй энэ хэсэгтээ үн төлбөргүй хууль зүйн тусалцаа үзүүлэх энэ чиг үүрэг байна. Энэ одоо хууль зүйн тусалцааны төв гэж байгууллага байгаа. Хууль зүйн дотоод иргэн яамны бүтцэд энэ байгууллага бол одоо дүүрэг болгон аймаг болгон салбартай. Тэр байгууллагын салбарт хандсан иргэдэд үн төлбөргүйгээр буюу зардлын төр даагаад ажиллаж байгаа өмгөөлөгчнөр байгаа. Иргэд гэмт хэрэгт холбогдож хэрэг нь прокурорт шилжих үед л хууль эрх зүйн зөвлөгөө авахд анхаарч эхэлдэг. Гэтэл дүүрэг бүрд төлбөрийн чадваргүй иргэнд зориулсан үн төлбөргүй өмгөөлөгч ажиллаж байна. Цаашид хороо бүрд хууль эрх зүйч ажиллуулж иргэдийн эрх зүйн боловсролыг дээшлүүлэхэд анхаарах хэрэгтэйг салбарын мэргэжилтнүүд онцолж байсан юм а. Улаанбаатарын банк өнөөдөр 4-р орололд шин салбараа нээлээ. 20 жилийн ойгоо ухтаж харилцагч нартаа бүтээгдэхүүн үйлчилгээг нь илүү ойртуулах үүднээс энэхүү 42 дахь салбараа нээж байгаа юм байна. Улаанбаатарын банк үнд усны үйлдвэрлэлийг дэмжигч ураатаагаар ажилдаг. Ойн хүрээндээ бизнес эрхлэгч баялаг бүтээгчдийг дэмжин ажиллахыг гол зорилго болгож байгаа юм байна. Тиймээс бизнесийн зээлийн хүүгээ 1.6% болгон бууруулжээ. За Улаанбаатарын банк үндэсний үйлдвэрлэлийг дэмжих хүрээтэй ажилладаг. Энэ жил манай банкны 20 жилийн ой байгаа. 20 жилийн ой хүрээнд бид нар харилцагч байгууллагуудаа салбар нэгжийнхаа тоог нэмэх зорилгоор энэ жил 42 дахь салбараа буюу 4-р хоол тооцоо төвийг өнөөдөр нээж байна. Энэхүү тооцоон төв маань одоо 3-4 хооллын одоо хууль хөдөлгөөн ихтэй бизнесийн үйлчлэгээний одоо төвлөрсөн бүсэд нэгдэж байгаагаар онцлогтой байна. Улаанбаатарын банк 4-р хорооллын тооцооны төв ажлын өдрүүдэд 9-өөс 18 цагийн хооронд ажиллах юм байна. Хаврын урт өдрүүдэд ажлын ачаал цаг агаар шалтгаалan хүмүүс амархан ядарч сүлддэг. Тиймээс Leadership олон улсын сүлжээ ресторан шин төрлийн жураар үйлчлэхээс гадна ажиллах цагаан урт тусгасан байна. Нохон хошуу, луугийн нууд, хошоонгор зэрэг ургамал хаврын улиралд хамгийн сайн ядаргаа тайлдаг юм байна. Тиймээс энэ мэтчлэн 7 төрлийн ургамлыг судалж, тамир тэнхээ нэмж, хүний бие зайлшгүй шаардлагатай эрдэс бодисуудыг нөхөн сэргээдэг эмчилгээний шинэ хоол гаргасан байна. Leadership олон улсын сүлжээ ресторан одоогийн байдлаар 2 салбартаагаар үйл ажиллагаа явуулж байгаа. Хэрэглэгч үйлчлүүлэгчдэд зориулсан янз бүрийн барбекю болон төрөл бүрийн уух зүйлстэй шинэ багцуудыг санал болгохоор ингэж бэлдсэн байгаамаа. Тус сүлжээ ресторан хүний биед хэрэгтэй амин дэмүүдийг маш нарийн судалж, улирал бүр өөр багц гаргадаг юм байна. Энэ удаад гаргасан багц нь амин дэмээр баялаг гэдгийг байгууллагын менежер нь онцолж байлаа. Тус төвийн хамт олон иргэнд үйлчлэх зорилго тавьж баасан бям гарагт 11-ээс шөнийн 1 цаг хүртэл ажиллах юм байна. Энэ үеэр мөн шинэ багцуудаа үйлчлүүлэгчдэн хүрэхээр болжээ.
Эрхэм үзэгчдээ дэлхийн дөрвөн жигөө үйл явдлыг одоо та бүхэн хүлээн авна уу? Студид редактор Ариун Чимэг ажиллаж байна. Орой минь хүргэе. Орой минь хүргэе. За өнөөдөр мэдээний эхэнд Их Британи улс Европын холбооноос гарахтай холбоотой мэдээг эхлээд үзүүлэх гэж байна. За Их Британий ерөнхий сайд Тереза Мэй Европын холбооноос гарах тухай гэрээг парламентаар батлахын өмнөх өдөр буюу өчигдөр орой Европын холбооны эрх баригчтай гэрээнд өөрчлөлт оруулахаар тохиролцоонд хүрлээ. За тэрээр өчигдөр Страсбург хотноо Европын комиссийн ерөнхийлөгч Жан-Клод Юнкертэй яаралтай хуралдаан хийж гэрээнд 2020 оны 12 дугаар сар гэхэд Ирландын хилийн самбарыг солих олон хувилбарыг гаргахад хамтран ажиллахаар тохиролцоонд хүрсэн байна. Өнөөдөр Их Британий парламент Европын холбооноос гарах тухай Брекситийн гэрээг батлах санал хураалтыг явуулна. За Тереза Мэйгийн Европын холбоотой тохирсон өмнөх гэрээг Британий парламент өнгөрсөн 1-р сард хэлэлцээд дэмжээгүй. Гэрээг дэмжээгүй гол шалтгаан нь Британий хойд Ирланд болон Европын холбооны бүгд найрамдах Ирланд улс хоёрын хоорондын хилийн хяналтыг хэтэрхий төвөгтэй болгохоор гэрээнд заасан гэж Британий сөрөг хүчнийхэн үзэж энэхүү гэрээг батлахын эсрэг байр суурьтай байгаа юм а. Бид Европын холбоотой хойд Ирланд бүгд найрамдах Ирланд улс хоёрын хоорондын хилийн хяналттай холбоотой хуульчилж мөрдөх өөрчлөлтүүдээр тохирч чадлаа. Одоо хууль тогтоогчид илүү сайжруулан боловсруулсан гэрээг дэмжиж, Британий ард түмэнд амлсан амлалтаа биелүүлэх цаг ирлээ. Бид гэрээнд хуульчилж мөрдөх өөрчлөлтүүдийг оруулахар тохирлоо. Одоо гэрээг сойрхон батлах үйл явц чухал. Европын холбооны орнууд сойрхон батлахад бэлэн байна. Асуудлын гол нь Британий талд гэрээг сойрхон батлахад их төвөгтэй гэдгийг бид бүгд харж байна. Ер нь улс төрд заримдаа 2 дахь боломж байдаг. Гэхдээ 3 дахь боломж гэж хэзээч байхгүй юм. За Британий зарим хууль тогтоогч ерөнхий сайдын хэлэлцээний үр дүнг сайшаасан боловч зарим нь Европын холбоотой яг юу гэж тохирсон нь одоогоор тодорхойгүй байгаа учраас эрт дүгнэлт хийхгүй гэдэг байр суурьтай байна. За өмнөх гэрээг дэмжээгүй хууль тогтоогчдын яг хэдэн шинжилэн хариулсан энэхүү гэрээг дэмжих хэсэг нь одоогоор тодорхойгүй байна. Бүгд найрамдах Хятад улс Америкийн худалдааны шин шатны хэлэлцээг хоёр талын төлөөлөгчид утсаар хийж байгаа тухай Хятадын төв телевизээр мэдээлж байна. За Хятадын талаас төрийн зөвлөлийн дэд сайд Льюхэ, Америкийн нэгдсэн улсын худалдааны төлөөлөгч Роберт Лайтхайзер, за сангийн сайд Стивен Миньючин нар хэлэлцэж байна. Хоёр тал худалдааны хэлэлцээр байгуулах сүүлийн шатны асуудлыг хэлэлцэж саад болж байгаа гол зүйлүүд дээр санал солилцсон гэдгийг энэхүү Хятадын төв хэвлэлд онцоллоо. Одоогоор Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп бүгд найрамдах Хятад улсын дарга Ши Жинпинтэй уулзах сонирхолтой байгаагаа илэрхийлээд байна. Трампын хувьд Америкийн ашиг сонирхолд нийцсэн нөхцөлд худалдааны хэлэлцээрт гарын үсэг зурна гэж мэдгдсэн. Энэ бол Хятадын тал Америкийн талаас тавьж байгаа нөхцлүүд дээр буулт хийсэн нөхцөлд худалдааны хэлэлцээр байгуулна гэсэн Вашингтоны байр суурь юм а. Одоогоор Вашингтон, Бээжин хоёр худалдааны хэлэлцээрт хүрэхэд тэгж их ойртойгүй, ойлголцохгүй олон зүйл байгаа гэж Трампын цэцэг захиргааны зарим албан тушаалтан мэдэгдээд байна. Хоёр тал одоогоор Хятад улс нутаг дэвсгэр дээр нь бизнес хийхэд Америкийн компаниудыг технологио шилжүүлгэж албан хүчээр технологийн нууцыг авдаг гэх асуудал дээр байр суурьны зөрүүтэй хэвээр байна. Дэлхийн тэргүүлэгч эдийн засгууд болох Америк, Хятад хоёр одоогоор харилцан импортын өндөр татвар тогтоочсон. Хэрвээ худалдааны асуудал дээр тохирч чадахгүй бол импортын татварыг цаашид нэмэхээр төлөвлөж байгаа. Хэрвээ тохиролцоонд хүрчих юм бол импортын татваруудыг цуцлаж худалдааг эргээд хэвийн гормоор нь явуулна гэсэн хүлээ яриа хэлэлцээг явуулж байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп хилд хан босгоход 8.6 тэрбум Америк долларын төсвийг тусгасан эх оны санхүүгийн жилийн төсвийн төслөө танилцууллаа. 2020 оны улсын төсвийн төсөлд цэрэг армийн зардал болоод дэд бүтцийн санхүүжилтийг нэмэгдүүлэхээр тусгасан байна. Ерөнхийлөгч Дональд Трамп Мексик улстай залгаа өмнөд хилдээ хан босгох төлөвлөгөөнөөс болоод арчилсан намынхантайгаа зөрчилдснөөр Америкийн нэгдсэн улсын засаг захиргаа 1 сар гаруй хугацаанд үйл ажиллагаанд доголдоход хүрсэн. Үүний дараагаар ерөнхийлөгч Дональд Трамп хууль бус цагаачлалаас болоод онц байдал тогтсон гэдэг үүднээсээ хилд хан босгох төлөв дэмжүүлэхийн тулд онц байдал зарласан боловч арчилсан нам түүний онц байдлын зарилгыг эсэргүүцсэн. За ерөнхийлөгч Трамп дахиад төсвийн төслийг оруулж ирэхдээ хан босгоход нэмэлт төсөв тусгасан нь сонгуулийн амлалтаа хэрэгжүүлэхийн төлөө хүчин чармаалт гаргаж эх оны ерөнхийлөгчийн сонгуулийн өмнө сонгогчдын сэтгэл зүйд эерэг нөлөө үзүүлэх оролдож байна гэж улс төрийн ажиглагчид дүгнэж байна. Америкийн нэгдсэн улсын холбооны нислэгийн удирдах газар Boeing компанийн 737 Max 8 загварын
онгоц техникийн хувьд аюулгүй гэсэн дүгнэлт гаргаж уг загварын онгоцыг үргэлжлүүлэн ашиглах тухайга мэдэгдэж байна. Гэхдээ өмнөх 2 ослын шалгалтын үр дүнд техникийн ямар нэг алдаа доголдол илэрх юм бол нэн даруй арга хэмжээ авна гэдгээ тус байгууллагаас мэдэгдлээ. Сүүлийн 6 сарын хугацаанд олон хүний амь эрсдсэн 2 осол болсонтой холбогдуулж Boeing компанийн 737 MAX 8 загварын онгоцны аюулгүй байдалтай холбоотой сэдв өнгөрсөн амралтын өдрөөс хойш олон улсын анхааралд ороод байна. Этиоп улсад энэ загварын онгоц осолдож 157 хүн амь эрсдсэн. За энэ ослын дараа Boeing компанийн яг ийм загварын онгоцыг ашигладаг Монгол улс, мөн Хятад, Этиоп, Индонез, Өмнөд Африк, Кайманы арлууд зэрэг улс орнуудын агаарын тээврийн компаниуд энэ загварын онгоцыг үйлчилгээнд ашиглахаа түр хугацаанд зогсоогоод байна. Ингэснээр дэлхийд даяар агаарын тээвэр хийж байгаа 350 орчим Boeing 737 MAX 8 загварын онгоцны 3/1-ийг нислэгээс түр зогсоож байна. Одоогоор онгоцны 2 хар хайрцгийг олж мэдээллийг тайлж уншиж байгаа. За дүгнэлтийг удахгүй танилцуулна гэж Этиоп улсад ажиллаж байгаа мөрдөн шалгалтын хамтарсан баг мэдэгдэж байна. За өчигдөр олон улс даяар Боингийн шин загварын онгоцны аюулгүй байдалд эргэлдсэн мэдээлэл цацагцснаас болж тус компани хувь цааны ханш 5.3% унсан байна. За энэ нь 2013 оны 7 дугаар сараас хойш хамгийн муу үзүүлэлтэнд товж байна. Boeing компанийн 737 ангиллын нисэх онгоцууд дэлхийн агаарын тээврийн салбарын хамгийн найдвартай аюулгүйд тооцогддог. За 737 MAX нь тус ангиллын 2017 онд зах зээлд гарч эхэлсэн хамгийн сүүлийн загвар юм байна. За 737 MAX нь илүү хүчтэй хөдөлгүүртээс гадна шатхуун зарцуулалт бага учраас олон хамгийн өндөр борлуулалттай ийм загвар байгаа. 2017 оноос хойш Boeing компанид 737 MAX 8 нисэх онгоцны захиалга 5000 давж өнөөдрийн байдлаар 350 гаруй онгоц дэлхийн өнцөг болон бүрт нислэг үлдэж байгаа юм байна. Венесуелийн сөрөг хүчин давмгайлдаг үндэсний ассамбле улс орон даяар олон хоног ижилсэн цахилгаан эрчим хүчний доголдолтой холбогдуулж улс орон даяар 30 хоногийн онц байдал зарлалаа. Сөрөг хүчний удирдагч Хуан Гуайдо өчигдөр улс орон даяар онц байдал тогтоох үүднээс үндэсний ассамбле буюу парламентын ээлжид бус чуулганыг хуралдуулсан байна. Венесуелийн нийслэл Каракас болоод дийлэнх мужид өнгөрсөн пүрэв гаригаас хойш цахилгаан эрчим хүч тасарсны уршгаар хүнд өвчтөй гэх мэт 250 гаруй хүн нас барсан гэж сөрөг хүчин үзэж эрчим хүчийг сэргээхэд сэргийхэн болоод олон улсын тусламжийг хүсэж байна. Гуайдогийн энэ үйлдэл цахилгаан эрчим хүч тасарснаас улбаатай олон нийтийн бухимдлыг далимдуулан зэргийнхний дэмжлэгийг өөртөө татахыг чармааж байна гэж ажиглагчид үзэж байна. За сөрөг хүчний удирдагч Хуан Гуайдо өөрийгөө улс орныг удирдах түр ерөнхийлөгч гэж зарлаад байгаа. За түүний энэ байр суурийг Америкийн нэгдсэн улс тэргүүтэй зарим улс орнууд дэмжиж Гуайдог Венесуелийн хууль ёсны эрх баригчаар хүлээн зөвшөөрнө гэдгээ мэдэгдээд байгаамаа. Гэхдээ одоогийн ерөнхийлөгч Николас Мадурогийн засаг захиргаа хууль ёсны дагуу үйл ажиллагаагаа явуулж тус улсын айрамч гэсэн хууль ёсны ерөнхийлөгчийн удирдлагын дор ажиллагаа илэрхийлээд байна. Боливар мужидах Симон Боливарын нэрэмжит усан цахилгаан станцын үйл ажиллагааг санаатаагаар доголдуулсны улмаас улс орон даяар эрчим хүч тасарсан. Энэхүү эрчим хүчний тасалдлын ард Америкийн нэгдсэн улсын хакер ажиллагаа байна гэж Венесуелийн эрх баригчид үзэж байна. Одоогоор цахилгааныг санаатаагаар тасалсан гэдэг шалтгаанаар 2 хүнийг баривчлан саатуулжээ. Үзэгчдээ өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татсан гол үйл явдлын мэдээлүүдээс талаа. Эрхэм үзэгчдээ дэлхийд эхэн дөрөн жоо үйл явдлыг студиэс орчуулагч редактор Ариун Жим хөрвүүлээ үргэлжлүүлэн та бүхэн спортын мэдээ хүлээн авна. Студид сэтгүүлч Ерөөлт ажиллаж байна. Оройн төргий. За эхлээд Монгол Улсын баг тамирчид хэлийн чандад болж байгаа тэмцээнд амжилттай орсон талаарх мэдээллийг өргөх хариултлаа. Энэ сарын 1-ээс 9-ний өдрүүдэд Малайз улсад зохион байгуулагдсан Азийн орнуудын Challenge Cup Шавьта Океан тэмцээнд Монгол Улсын баг амжилттай оролцож аваргын цомыг өргөсөн мэлээ. Тус тэмцээнд 2 удаагаа төрүүлсэн Монголын хоккейчид даваа гарагийн орой эх орондоо ирлээ. 2008 оноос эхлэн зохион байгуулагдсан Шавьта Океан Азийн орнуудын Challenge Cup тэмцээний 2019 оны аваргаар Монгол улсын шигшөөг тодорч хошоо аврах хэмээх хэрэгмээ эзэдоллоо. Битүү ордонд бэлтгэл сургууль хийх боломж хомс гайхам амжилтыг үзүүлсэн манай залуусыг гадны хэвлэлүүд задгаа талбай хоккейн бааtruуд хэмээн нэрлэсэн юм а. Хошоо авраг болсон Монголын шигшөөг эх орондоо ирлээ. Тэр манайх бол одоо ерөнхийдөө нөгөө гадаа мөсөн голынхон мөсөн дээр л нэгэсэндээ тоглоод байгаа гэсэн үг шүү дээ тийм ээ. Тэгээ тиймэрхүү хэмжээнд одоо ингээд тоглоод одоо энэ Азад очиж ийм өндөр мэрэгжлээстэй тоглоод бас ингээд аварга хамгаалаад ирсэнд бол одоо бас туйлыг баяртай. Хүүхдүүд маа бас ачин сайхан байна.
2019 оны Азийн орнуудын Challenge Cup тэмцээнд 7 баг 2 хэсэгт хуваагдсан өрсөлдөж, A хэсэгт Монгол, Филиппин, Малай, Сингапур, B хэсэгт Индонез, Мако, Оманы багууд багтсан. Монголын хоккейчид Малайзийг 9-т, Сингапурыг 13-3 харьцаагаар хожиж, Филиппин 6-3 харьцаагаар хожигдсон ч хэсгийн 2 дугаар арай шалгарсан юм а. Улмаар хагас шээ талбай эзэн Малайзийн шигшөөгийг 12-6, шигшээд Филиппинийг 6-3 харьцаагаар хожин аврагын цомыг өргөжээ. Ер нь бол дараагийн жилүүдэд ч гэсэн энэ амжилтаа баттгах зорилготой байгаа. Монголын шигшээ баг маань хэдий мөсөн ордонгууч гэсэн зөвхөн жилийн өвлийн 3 сар бэлтгэл хийгээд Asian Challenge Cup гээд өндөр хөгжилтэй мөсөн ордонтой багуудаа өрсөлдөж байгаа гэсэн ч 2 удаа авраг аваад одоо энэ хэмжээнд өрсөлдөж чадна илүү гэдгээ баталсан болохоор цаашдаа өшөө илүү амжилт үзүүлэхийн төлөө зорж байна. Монгол улсын шигшөөг шайптай орнуудын Challenge Cup тэмцээнд 2013 оноос хойш жил бүр оролцож 2 алт 1 мөнгө 4 хүрэл медальтай болжээ. 2008 оноос хойш зохион байгуулагч байгаа энэ хүү тэмцээнд Тайван хамгийн олон буюу 6 удаа төрүүлсэн бол Арабын нэгдсэн Эмирт ус 3 удаа төрүүлсэн байдаг юм а. Францын домог төлөмбөгчин Зинедин Зидан Испани эзааны Реал Мадридогийг дахин дасгалжуулахаар боллоо. Зидан тус багтай 2022 он хүртэл гэрээ байгуулсан байна. Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-шийн 7, Sky Media-гийн 11, Univision-ийн 13, Сансарын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Олон улсад томоохон бүтээн байгуулалт шилдэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босуудыг жишг байдаг. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн МЮОНРТ-ийн бүтээх болно. Гадаадын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ыг дангаараа эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойв байр. Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарийнхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анхангаа аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал Цагийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа суваг баасан гаргуудын 19 цаг 40 минутаас хүлээн авч үзээрэй. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөр 2017 оны 3 дугаар сарын 25-наас нэвтэрж эхэлсэн. Хөтөлбөрөө даваагаас баасан гарагт 18 цагаас үзэгч танд шууд хүрч байна. Тухайн өдөр их оронд болоод олон улсад өрнөсөн үйл явдлуудаас олонний анхаарлыг татсан онцлог 3-5 үйл явдлын эргэн тойронд тоймчид мэдээллийг бэлтгэн хүргэж байна. Үйл явдал хэрхэн өрнөв? Үүнтэй холбоотойгоор өмнө нь юу болж өнгөрсөн? Ирээдүйд хэрхэн өрнөх хандлагатай байна вэ гэдгийг тоймчид олон талаас нь анализ хийж үзэгчдэд дүгнэлт хийх боломжийг олгосон бүтэн 1 цагийн хөтөлбөрийг өдөр бүр алгасахгүй хүргэсээр байна. Монголын үндэсний олон нийтийн телевиз 50 жилийн түүхтэй Монгол улсын болон олон улсын хагас 100 жилийн түүхийн дуу дүрсний үнэт тарихыг бидэнд байна. Энэ бол тойм тайлбар хөтөлбөрийн гол агуулгын нэг хэсэг юм. Монголын мэдээ телевизийн тойм тайлбар хөтөлбөрийг тоймч алдан гэрэл, цэнд, сэтгүүлч үг цайх, олон улсын тоймч цогтоо, төвшин жаргал, редактор Ариун Чимэг нар үзэгч танд хүргэж байна. Нийгэм дөрнөж байгаа хамгийн их анхаарал татсан ард иргэдийн эрх ашигтай холбоотой сэдвийг халуун сэдэв нэвтрүүлгээр онцолдог. Олон талын их сурвалж үйл явдлын газар дээр нь очиж иргэдийг бид сонсно. Иргэн таны эрх зөрчигдөж байвал бидэн танд авилга, ашиг сонирхол, чимээг өргсөн хууль бус шийдвэр, хүүхдийн эрх гээд олон сэдвийн хүрээнд ард иргэдийн өмнөөс бид асуух болно.
халуун сэдвийн зурвалжлах хойд 7 хоног бүр их сурвалжуудтайгаа уулзсан нэвтрүүлгээ бэлтгэж байна. Бидний хамгийн гол их сурвалж нь иргэн та. Баасан гарагийн халуун сэдв нэвтрүүлэг танд хүрэх боллоо. Монголын мэдээ телевиз даваагаас баасан гарагт өдөр бүр 11-ээс 14 цагийн хооронд мэдээллийн шууд хөтөлбөрөөр хүргэж байна. Монголын мэдээг DD-ийн 7, Sky медиагийн 11, Univision-ийн 13, Сансрын 3, MNBC кабелийн 41 дэх сувгаас хүлээн авч үзээрэй. Олон улсад томоохон бүтээн байгуулалт чиглэг бүтээгдэхүүн хөгжүүлэлтийн санхүүжилтийг хөрөнгөний зах зээлээс босгодог жишг байдаг. Монголын хөрөнгөний зах зээлч бас сүүлийн жилүүдэд эрчимтэй хөгжиж байгаа. Хөрөнгөний зах зээлийн талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг шин тутам эдийн засгийн МЮОНРТ бүтгэх болно. Дотоодын банкны салбарт одоогийн байдлаар 10 гаруй арилжааны банк үйл ажиллагаа явуулж байна. Энэ салбар санхүүгийн зах зээлийн нийт активын 95%-ыг дангаар эзэлж байгаа юм а. Банкны салбартай холбоотой сүүлийн үеийн мэдээллийг эдийн засгийн тойвоор Монгол улсын эдийн засгийг 2018 онд 5%-аар 2019 онд 6.3%-аар өснө гэсэн тооцооллыг олон улсын валютын сангаас гаргаад байна. Бид эдийн засгийнхаа өсөлтийг тогтвортой байлгахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллаж байна вэ? Эдийн засгийн тойм олон улсын шинжээчид эдийн засагчдын байр суурьтайгаар хүргэх болно. Монголын мэдээ телевизийн орон нутгийн мэдээ хөтөлбөр Монгол орны 21 аймагаас өөрийн тусгай сурвалжлагч нарынхаа газар дээрээс нь бэлтгэсэн мэдээллийг бодиттой шуурхаагаар үзэгч та бүхэнд хүргэх болно. Анханга аймаг дахь сэтгүүлч анх манлай. Монголын мэдээд сурвалжлагч Саран Чимэг. Монголын мэдээ сувгийн сурвалжлагч Наран Цэцэг. 2017 оны Монгол улсын шилдэг аймаг Өмнөг аймагаас Дархуул аймаг дахь сурвалжлагч буян шиг мэдээлж байна. Улсын хөгжил сумаас сумын хөгжил багаас эхэлнэ. Говьалтай аймгийн 18 сум 2 тосгон 84 багийн ард иргэдийн аж амьдрал цагийн мэдээллийг 200 га талбайг нь хашаажуулж 22 хуудгийг гаргахнэ. Онцлог үйл явдлын мэдээллийг бэлтгэн өргөнэ. Орон нутгийн мэдээ хөтөлбөрийг үзэгч та бүхэн даваа савг баасан Хомшондоо 24 хэм хүйтэн өдөртөө 10 хэм хүйтэн байна. Ховд шөндөө 16 хэм хүйтэн өдөртөө тэг хэм. Алтанд 17 хэм хүйтэн өдөртөө тэг хэм. Улаас шөндөө 18 хэм хүйтэн өдөртөө 1 хэм хүйтэн байна. Тосон цангал шөндөө 24 хэм хүйтэн өдөртөө 4 хэм хүйтэн. Баян хонгор шөндөө 12 хэм хүйтэн өдөртөө 4 хэм дулаан байна. Мөрөн шөндөө 10 хэм хүйтэн өдөртөө 4 хэм дулаан. Хатгал шөндөө 18 хэм хүйтэн өдөртөө 1 хэм дулаан байна. Цэцэрлэг шөндөө 9 хэм хүйтэн өдөртөө 3 хэм дулаан. Хар хорин шөндөө 9 хэм хүйтэн өдөртөө 3 хэм дулаан байна. Арваа хэр шөндөө 9 хэм хүйтэн өдөртөө 2 хэм дулаан. Булган шөндөө 13 хэм хүйтэн өдөртөө 4 хэм дулаан байна. Дархан хот шөндөө 8 хэм хүйтэн өдөртөө 5 хэм дулаан. Эрдэнэт шөндөө 8 хэм хүйтэн өдөртөө 4 хэм дулаан. Чойр шөндөө 12 хэм хүйтэн өдөртөө 3 хэм дулаан байна. Сүхбаатар шөндөө 9 хэм хүйтэн өдөртөө 5 хэм дулаан. Зүүн хараа шөндөө 11 хэм хүйтэн өдөртөө 6 хэм дулаан байна. Зүүн мод шөндөө 10 хэм хүйтэн өдөртөө 1 хэм. Багнуур шөндөө 13 хэм хүйтэн өдөртөө 1 хэм дулаан байна. Чингис хот шөндөө 14 хэм хүйтэн өдөртөө 4 хэм дулаан. Баруун урд шөндөө 11 хэм хүйтэн өдөртөө 3 хэм дулаан. Чөөсөн шөндөө 10 хэм хүйтэн өдөртөө 3 хэм дулаан байна. Мандал говьд шөндөө 10 хэм хүйтэн өдөртөө 3 хэм дулаан. Далан задагд шөндөө 9 хэм хүйтэн өдөртөө 5 хэм дулаан байна. Хам богд шөндөө 5 хэм хүйтэн өдөртөө 8 хэм дулаан. Сайн шонд шөндөө 10 хэм хүйтэн өдөртөө 6 хэм дулаан. Замууд шөндөө 11 хэм хүйтэн өдөртөө 3 хэм дулаан байна. Улаанбаатар хот шөндөө 9 хэм хүйтэн өдөртөө 1 хэм дулаан байна. Монголын мэдээ суваг цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөр та бүхэнд хүргэлээ.